энэ нэгдүгээр TEDx зохион байгуулж байгаа энэ хамт олон энэ санаа гаргаж байгаа бүх баг компани хүмүүст маш их талархаж байна. Тэгээ би түрүүн энэ сайныг хараад бодчихлоо л да. TED тэгээ сүйдээ Монгол TED бас нөгөө ер нь ийм гоё юм болоод байгаа юм чинь TED байхдаа яд юм бид TEDx Улаанбаатар гэдэг өрсөлдөгч байгуулцдаг юм гэж бодлоо. За би өнөөдөр дөнгөж сая энэ Хуан Энрикесийн видео тэг гал бадрахын презентац Жулиагийн презентацийн дараа гарч байгаад айгүй их баяртай байна. Ягаад гэвэл энэ сэдвүүд бол маш их холбоотой сэдвэр яг энэ ярьсан сэдвүүдээр ярих хэрэгтэй юм. Тэгээд дашин хэлэхэд ер нь одоо гал бадрахын хийж байгаа зүйл бол маш их бахархуу штэ их баярлагаа гадуулдахаа. Ер нь Монгол улсд бол олон гал бадрах хэрэгтэй. Тэгээ нэг санал байна л да. Гал бадрахаа тэр танаа Японд сурж байгаа нөгөө био ангаах бодо тэр охин биш тэр доктороор тэрэнд гал бадрахыг яаж клон хийх вэ гэдэг проектийг үл бас зүгээр шүү дээ. Айгүй хэрэгтэй. Өнөөдөр миний сэдэв entrepreneurship. Ер нь entrepreneur-ыг одоо айгүй сулаар, айгүй тийм өргөнөөр орчуулах юм бол шинийг сэтгч, шинийг эхлэгч, шинийг хэрэгжүүлэгч гэдэг юм. Зөвхөн бизнесийн салбараараа биш, зөвхөн аж ахуйн утгаараа биш. Ер нь сэтгч, тийм. Тэгээ энэ холбоотой би эхлээс өмнө нэг асуулт асуумаар байна. Надаа гэрэл өгөөч. 5 секунд. Can you guys give me light? Одоо байна шүү дээ. Өөрөө хуваарай аж ахуйн байгууллага эрхэлдэг хүмүүс өөрийн хувийн заавал ашгийн төлөө байх албагүй. Гараа өргөн үү? Илтгэгчд өрөхгүй, хөөш оюука өрөхгүй, амаа өрөхгүй, бусд нь зүгээр яг ирсэн хүмүүс яг өөрөө эрхэлж байгаа байгаад гараа өргөдөө. Өөрөө хувийн байгууллагаа 1 2 3 4 5 6 7 8 9 Окей. За энэ 9 гэдэг тоогоо шийддэг байгаарай. За. Тэгээ let's go. Монгол улсын 11 оны үед хөгжлийн байдлыг snapshot айгу boring photo slide заа. Тэн дээр зүгээр нэг л юм харуулах гэсэн. Нодин жил бол одоо урдсан зүгээр 7.7 тэрбум долларын дотоодын нийт бүтээгдэхүүн хийгдсэн байгаа. Тэрийг ингээд салбараар нь хуваагаад үсэх юм бол одоо ингээд гол гол салбарын жигсаацсан байгаа. Майнинг, хөдөө аж ахуй, тэ жижиглэн болон одоо нөгөө бөөний худалдаа, дотоод үйлдвэрлэл, барилга байгууламж, үйл хөдлөх хөрөнгө, тээвэр. Тэгээд сүүлд нь би хэдэн салбаруудыг групплцээ. За энэ дээр би юу харуулах гэсэн бэ гэхээр нэг 2-3 юм харуулах гэсэн. Манай өнөөдөр эдийн засгийн дотоодын нийт бүтээгдэхүүний 75% нь тий одоо ерөнхийдөө бол айгүй бүдүүлгээр тайлбарлах юм бол одоо механик үйл ажиллагааны тий салбаруудаас бүрдэж байна. Нөгөө гал бадрахын яриад байгаа нөгөө боловсрал тий эрүүл мэндийн салбар, шинжлэх ухаан, технологи, санхүү одоо нийтлэг дүнгээр бол одоо юу гэдэг оюуны хөтөлбөрийн энэ салбарууд маань дүнгийн 12% өсөж байгаа байхгүй. Гэтэл тэгээ өсөлт юу байна вэ гэхээр нөгөө жижиглэн худалдаа бөөний худалдаа маань ингээд урд тоноос юм их өндөр хуваар өсөд байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл бид нар ямар чиглэлд хөгжиж гэнэ вэ гэвэл нөгөө уул уурхайгаа төр мартах юм бол зүгээр ерөөсө бид нар дотоодын үйлдвэр биш гаднаас юм аваад одоо энэ брэнд Монголд байна уу энэ арх Монголд байна уу аваад хурж ирээд зардаг. Тийм пүсүүд одоо айгүй томорцсон байна, ихссэн байна. Тэ? Ийм маягаар эдийн засаг хөгжиж байна. Тэгэхээр нөгөө эдийн засга одоо аваад үзэхэд майнинг цаашаа тэ уул уурхай маань бол одоо экспортын бүтээгдэхүүний 80% эзэлж байна. 5 жилийн дотор 95% лугаа орно. Тэ? Тэгсэн мөртлөө уул уурхай салбарт бол өнөөдөр нийт манай ажлын хүч бол нэг сая 10-100 мянган хүний ажлын хүчтэй Монгол улс өнөөдөр. Түүний 4% буюу 45 мянган хүн уул уурхайн салбарт ажиллаж байна. За өсрээд 2 дахиа гэж бодъё 5 жилийн дараа. Тэр нь бол 5 жилийн дараа Монголын экспортын дэвсгэх 95% нь уул уурхайн салбарын хол. Тэгэхээр сая те миний яг хэлчихсэн юу Жюли хэллээ л дээ. Их Британд 19-р зуун те Эрдэс баялгаар эдийн засаг аюу маш хөгжсөө. Тэгээ тэрний дараа юу болсон гэхээр уналт, бохирдол, кризис, хямрал.
За тэгж хол явахгүйгээр те 1970 онд одоо энэ нэр нь гарцсан байгаа шүү дээ Dutch disease те Голланд өвчин. Юу гэхээр бас эрдэс баялаг байгалийн газ нефт олдоод тэгэл тэрэндээ бол эдийн засаг тухайн үедээ айгүй их тийм өрн таран болцсон их баян тансаг амьдралтай байж байгаа л тэр нийгмийнхаа тогтолцоонуудыг хөгжүүлээгөө болохоор дахиад хямд болж байгаа. Өөрөөр хэлбэл бидний түрүү нөгөө яриад исэн нөгөө 12% нөгөө 5-6 салбар оюуны хөтөлбөрийн салбар маань бид нар анхаараагүй учраас тийм хямд орж байгаа байхгүй. Гэтэл бид нар өнөөдөр нэг атстай юм нь бол энэ боломжийг энэ бусдын алдааг бол мэдтсэн байна. Тэн дээр тэр алдааг давтахгүй гэдэг чинь бид нар өнөөдөр юу хийх вэ? Та нар өнөөдөр юу хийх гэдгээс шалтгаална. 30 жилийн дараа манай өнөөдрийн байгалийн баязгийн тэр алт нь байна уу, нүүрс нь байна уу, одоо юу нь вольфрам нь хамаагүй. Тэр чинь 30 жилийн дараа үндсэндээ бол дуусчин. Үндсэндээ бид нар юуг энийг ойлгох вэ гэхэлэр бид нар те уул уурхай маань үндсэндээ бол бидний гавья ач гавья биш. Уул уурхай бүтээгдэхүүн. Тэр бол бидний ад. А бидний ач гавья гэхэлэр бид нар өөрсдөө юм хийж чадж байна уу? Тэгээ эндээс ийм асуулт гарч байгаа юм да хэрвээ ер нь бид нар нөгөө эрдэс баялаггүй болчоод тэгээд ерөнхийдөө амжилттай амьдрах нөхцөл байна уу? Эсвэл буцаад нөгөө мал аж ахуй маллаа маллаад тэгээ хойно туугаад амьдрах юм уу гэвэл жишээ авахын тулд нэг хол явах хэрэг байхгүй. Нөгөө нэг Азийн бар гэж яриад байдаг дөрвөн орнд байгаа байхгүй. Нөгөө Тайван, нөгөө Өмнө Солонгос, нөгөө Сингапур, нөгөө Хонконг. Газар байхгүй. Байгалийн баялаг байхгүй. Тэр нь ямар асуудал гаргаж тавиад байна гэхэлэр ерөнхийдөө ер нь улсын баялаг те улсын үндсэн хөрөнгө нь гол нь ер нь юу юм бэ гэдэг асуултыг тавьж байгаа байхгүй. Тэгэхээр яалтчгүй хариуд ирээдүйд бол бид нар хүний нөөц те хүний чад хүний капитал тэрэндээ бид нар бэлдэж чадж гэнүү бэлдэх үү. За мэдээж төрөөс засгийн гадраас энэ асуудыг анхаарах хэлбрээр анхаарна. Гэхдээ бид нар тэрийг хүлээж суух уугүй юу хүлээх шаардлагатай юу? Гүй юу гэдэг асуудал байна. За тэгээ ерөнхийдөө ийм тохиолдолд ийм нөхцөлд сүүлийн үед ялангуяа харахад бол маш их харагдж байна. Өнөөдөр бид нар ялангуяа энэ ТЭДийн хүрээнд ор, контекстэнд ор бол амьдралыг ерөөсөө Facebook ч юм уу, гар утас ч юм уу, интернет ч юм уу, Google-гоор төсөөлөхөд хэцүү ч биш. Боломжгүй, impossible. Тэ? Би манай үеийнх нь бол одоо яг тийм гар утасгүй үеийг санджиж болно. Гэхдээ би одоо баг зинзаа ууш хуулцсан юм та. Тэ? А гэтэл танаа үед бол өнөөдөр утасгүй бол тэгэл хэцүү. Интернетгүй бол тэгэл амжилт байхгүй уурлаа самлаад одоо ямар шүлжээ мүлжээ тасартай ямар бажиарсан хогнод мобиком гэж. Тэ? Тэрийг хэн бүтээдэг юм бэ? Хэн ер нь сүйлийн үед одоо энэ хөгжлийг тэгэ дэвшлийн дэлхийн нийтийн хөгжлийг дэвшлийг яваад байна гэхэлэл тэр хүмүүсийн нийтлэг хитгэн чанар л байгаа байхгүй. А мөрөөдөлтөө, зоригтой, ирээдүг харах харцтай. Тэ? Зүтгэлтэй, эрсдэл, алдаа хийхээс айдгүй, эрсдэлд орохоос айдгүй, амжилтанд хүрэх хэсэг нь баталгаа. А байгаа одоо статус гог зөвшөөрдгүү. Ер нь байнга цангацсан. Энийг ер нь яагаад өөрчилж болдгүй юм? Нэг өөрчлөл хүлээж авахгүй. Ийм сэтгэлгээтэй хүмүүс л авч явж явах шиг байдгийн. Тэгэхээр тэд нар болохоор та нар бүгдээрээ мэдж байгаа. Энэ бол айгүй жоохон жишээ өшөө энэ лист чинь 100 100 200 300 мянгаараа яв. Тэ нөгөө YouTube нөгөө Skype бла бла бла. Ийм хүмүүс хөгжлийг зөвхөн улс тэ хил хязгаараар яриад яг хөгжлийг авч явж байна. Ийм байж ийм нөхцөл ийм хүмүүс манад байж болох уу? Тэ монголчууд бид нар ерөнхийдөө жоохон одоо юу гэдгийг хуучин уламжлалт хөгжлөөр юм уу өөрсөндөө жоохон их хэтгэл багтаа болсон. Бид нар юм чадхгүй за манайхан ч яаж чадвна аа тэгэл одоо мууштай ерөнхийдөө тааруштай тэгэл залхууштай тэгэд асуугаад үзэхлээр те ер нь дэлхийн хэмжээний ач холбогдолтой шинчил инновац үйл ажиллагаа бид нар юм хэрэгжүүлж байгаа юм үл байгаа байхгүй те гэхдээ тэр нь зөвхөн байлдан дагуулт тий улс орныг эдлэх мэдлэгтэй биш. Бас юм гэхлээр нийгмийн шинж чанартай тий social их том том өөрчлөлт хийсэн байхгүй. За
За энэ би нэг түүхийн мэдрэгчтэн биш та нар өөрснөө гэн уншаа надаас илүү мэдж байгаа. Нэг л зүгээр жишээ ярьчи. Тэ 12 дугаар зуунаас эхлээд Монголд нөгөө өртөөний шуудангийн ял байгуулагдсан. 25 км-ийн зайтай одоогийн хэмжүүрээр бол хоорондоо өртөө маань. Тэ тэгээд элч нь бол одоо пайцтай, эрхтэй, морио солих хэрэгтэй. Тусгай элгэмжийг бол нэг элч дуустал нь авч явна. Одоо гэдэг нь хааны элгэмжиг ч юм уу. Эсвэл зүгээр шууд хөрөгч бол элчээр эсвэл морио солиод явна. Эсвэл дараагийн шууд хөрөгчтэй хөрөг. Айгүй боловсронгуй, айгүй сайн төлөвлөгдсөн, айгүй сайн хэрэгжүүлсэн систем. 6000 гаруй өртөөний буудалтай ажил станцлууд. За энэ яагаад ач холбогдолтой юм бэ гэхлээр тухайн үедээ дэлхийд хамгийн боловсронгуй, хамгийн хурдан шууд хөрөгөх тийм сүлжээ байсан байна. Think Facebook. Яагаад ач холбогдолтой гэхлээр 600 жилийн дараа Америкийн нэгдсэн улсын шуудангийн үйлчилгээний шуудангийн албаны түүхэнд бол бичээстэй байгаа энэ Монголын энэ шууд хөрөнгө систем талаар. Тэгээд тэрний яг моделэр Pony Express гэж Америкийн шуудангийн морин дээр үндэслэн шуудангийн систем байгуулахгүй сүлжээ. Гэхдээ 600 жилийн дараа хамгийн энэтэй тэр нь Монголын 1200 онд хэрэгжүүлсэн системээс удаан байсан гэж. Яг тэгвэл Монгол илгээгч нь бол одоо хөргөгч өдөртөө сайн морьтой бол морио солиод 200 гаруй км давхин. Галт тэрэг бий болтлоо галт тэргийг үйлдвэрлэл тийм хурдтай явж байгаа шууд систем байхгүй. Гих мэтчлэн ингээд цаашаа ташаа дараа яваадрах юм бол бүгдээрээ олон улсын бөгөөд түүхийн ач холбогдолтой бид нээлтүүд хийжсэн нь хийжсэн. Тэ? Болон манай тийм сэтгэлгээ байх чадвар байна. Энийгээ буцаагаад авчирья. Яагаад сэргээж болдгүй юм бэ? Юм уу л болохоор дандаа Чингис гээд 800 жилийн өмнөх ярих тэ. Time is now. За өнөөдөр Монголд манай эдийн засаг дотоодын одоо үйлдвэрлүүд брэндүүд яаж хөгжиж байна вэ гэхлээр би энд нэг хэдэн зүгээр бас нэг жоохон жишээ ингээд сонгоод интернетээс тэрхүү логин татаад аваад хийцэн байгаа. Юу гэхлээр энэ нь бол цэвэр одоо юу гэдэг нь гаднаас брэнд оруулж ир дараагүй цэвэр Монголын бий болсон бас нэг тийм энтерпренер шинийг сэтгэх залуучууд бид нар энд яг Монголдо хийж болдгоо бий болсон гэдэг утгаараа санаа гаргаад зориг гаргаад ингээд хэрэгжүүлээд одоо ингээд хөгжөөд явж байгаа. Ян зүрийн салбарт, эрүүл мэндийн салбарч байна уу? Хоол хүнсний салбар байна уу? Тэ? Холбоо харилцаа байна уу? Санхүү байна уу? Интернет байна уу? Технологи байна уу? Бүгдээрээ явж байгаа. Тэгээ хүмүүс таньдаг болж байна, мэддэг болж байна, тэ? Бид нар яг өнөөдөр бол чанар яг муу байж болно. Чанар бидний төвшөнд тэ та нар одоо гадаад дотоод яваад хөрсөн хүмүүсийн төвшөнд өрөхгүй байж болно. Гэхдээ энэ эхлэл зүгээр нэг шат. Эний дараа бол чанар орж ирнэ. Өрсөлдөөн бий болно тий. Хүмүүсийн болно. Компаниуд дампуурна. Тэгжээж юм сайжирна. Ерөнхийдөө юу гэхлээр энэ бол тэгтээ зөвхөн эхлэл. Даже эхлэлийн эхний шатна. Тэгтээ дараа юу болох вэ гэдэг бол одоо та нар ашилтгал. За тэгэд харж байгаа 2000 оны ихээр ерөнхийдөө интернет бий болсны дараагаар тэгээд айгүй их олон эдийн засагч, философч, судлаачд ерөнхийдөө айгүй их өргөн сэдвээр тэ ирээдүйд тэ одоо энэ мэдээлэл гэдэг юм чинь ийм одоо олддог болчлоо. Ямар ямар секторуд амжилттай хөгжих вэ, цэцгэлэх вэ, өсөх вэ гэдэг дээр айгүй их маргаан явуулдаад үндсэндээ ийм хэдхэн сэдвээр бол санал нийлж байгаа байхгүй. Ирээдүйн чиглэл маань гэдэг чинь ерөөсөө бидний нөгөө дээр яриадсан 12% нөгөө оюуны өмчийн ажлын секторууд сайн амжилттай сайн хөгжиж явна. Өөрөөр хэлбэл одоо боловсрол дээр үндэслэн, мэдлэг дээр үндэслэн тэ тархиараа олдог, гараараа нуруугаараа хөлсөөрөө биш. Тийм сэт за нэг ялангуяа оюуны өмчөөсө гадна нэг ялангуяа бүтээлч тал руугаа Тэрүүн би яагаад нөгөө Хуан Инлекесийн видео, Жюлиагийн презентат галдах гэдэг дээрс нөгөө тарихтай холбоотой. Бид нар байна штэ. Одоо би Америкт ажиллаж байхад манай компани нягтлан бодох бол жишээ интэгт байдаг. Нарийн бичгийн дарга нь одоо өөр газар Хонконгд байдаг. Virtual. Тэгээд ингээд интернетээр холбоо өрөө тим юм захиалаараа гэдэг. Тэгэхээр тим юмнууд чинь одоо зүгээр ердийн үйлчилгээ өөрөөр хэлбэл utility болцсон байхад нөгөө бүтээлч тал нь нөгөө баруун тарихийн те ер нь creative урлагийн эмээг бол хоёр хүнд ингээд өгөхөд хоёр зураа шал өөрөөр зурна. Дизайнер мөн адилхан. Тэр талын чиглэлийн эмнүүд бол
амжилттай хөгжнө. Хөгжих магадлалтай. А тэр тал дээр бол өнөөдөр манад боломж байна уу? Багаж хэрэгсэл нь байна уу? Мэдлэг нь байна уу? Тэгэхээр хариулт нь бол маш амархан. Ойлгомжтой. Одоо энэ тенденц нь урсгалыг хараад байхад бол ингээд ирээдүй өнөөдөр маргааш тэ өнгөрсөн цаг гэд хуваах юм бол одоо 18, 19 дугаар, 20 дугаар зууны эхний дунд хүртэл бол үндсэндээ бол яг тийм механик ажлын хүчээр эдийн засгийг ерөнхийдөө нийтдээ хөгжүүлж байна. Эрдэс баялаг одоо хүнс хөдөө аж ахуй юу байдаг. Өнөөдөр бид нар бол болцсон оюуны хөтөлбөр рүүгээ орцсон. Тэ бүх захиалга, бүх ачлтыг бол бараг нэг компьютерийн хурууны үзүүрээс хийдэг. Ирээдүйд нөгөө бүтээлч рүү орох. Creative minds. Юм зүгээр хандахгүй. Заавал бүтээлч өөрийн хүн өөр хүний сэтгээгүй юм ид. Иймэрхүү чиглэлд яваад ахыг бид нар ойлгох нь бол бараг одоо эртдэхгүй юм болоод гэж бодож байгаа байхгүй. Тэгэхээр одоо би жишээл Америкт амьдарч байхад одоо интернетээр Монгол гэдээ хайхад ийм юм харахлаар ингэ бахархал үрж байгаа байхгүй. Бид нар ийм нүдтэй хүмүүс байна. Ийм чадвартай. Гэтэл дотооддоо манад нөөц байна уу? Тэ? Тайлбар нь ойлгомжтой. Тэгэхээр асуулт юу гэхээр түрүүн би асуулгаа нэг гаруур гэсэн шүү дээ. Миний одоо амьдралдаа ойлгосон зүйл гэж бол авиасгүй хүн гэж байдгүй юм байна. Ямар нэгэн салбарт мөрөөдлгүй хүн гэж байдгүй юм байна. Тэ? Өнөөдөр миний энэ ярьж байгаа сэдвийн гол зорилго нь гэхээр entrepreneurship гэдэг ийм юм байдаг юм а гэдэг таныг тайлбарлахтай биш, танилцуулахтай биш. Та наа энэ дараа надаас илүү мэдж байгаа баг. А юу гэхээр та бүхний хүн болгоны дотор байгаа entrepreneur-ыг та нар сэрэж чадж гинөө. Нөгөө Монгол эр хүний дотор email-тэй хазаартаа морь гэдэг. Тэгээ хамгийн гол нь нөгөө email-тэй хазаараа морьо мордоод унаа давхиж чадж гинөө гэдэг л асуулт байхгүй юу? Тэ? Яагаад гэвэл танаа цаг ирж байна. За энэ дээр нэг ганц хоёрхон нэг тийм point хэлчихье. Өнөөдөр орчин ямар байна? Дахиад нөгөө монголчууд но бид нэр өөрсдийнхөө голдог эсвэл нөхслөө голдог гэдэг ч юм уу те. Өнөөдөр мэдээлэл бөгөөд мэдлэг те гарын хурууны дор секундын дотор globally үнэлгүй байж. Хоёрдугаар харилцаа холбооны сувг нь нэгдсэн. Дэлхийн хинтээ таних хинтээ ч холбогдож болно. Ямар ч зорилгоор холбогдож болно. Зүгээр танилцсан хоёулаа найзлаа гэж болно. Эсвэл танилцаад хамтраад хэдүүлээ нэг юм хөдөлгөе бизнес бол босхой эсвэл ажил эсвэл бол make a difference. Тэгж бол дотоодод бас ялгаагүй маш их давуу талтай байна. Өнөөдөр бол яг шинэ бизнестэй холбоотой, яг шинэ бизнестээр ингэ төвлөрсөн, жижиг бизнес төвлөрсөн хууль тогтоомж байхгүй. Юу гэж нэвэл бүүн эрхчлөө. Татварын систем амар инээтэй байгаа 10%. Тэ? Улсдрийн уур амьсгал чухлаа. Бусад газар одоо дайн дажин гэл ойрхт орнод ингэж явж байхад бол манай тийм юм байхгүй. Ийм нөхцөлд болвол тэ бид нар бол шин юм сэтэж эхлэх тэ айгүй тийм ногоон айгүй одоо чиглэг нааш та сайхан орчин бүрдсэн байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл нэг контекстны нэг том юм яг та нар өнөөдөр ямарваа нэг юм шин эхлэхэд болвол 15 жилийн өмнө тэ Америкт хамгийн шилдэг энтерпренеуруудын эхлэх нөхцлөөс хамаагүй давуу нөхцөлтэй. Яг бол 97 онд намайг сургууль төгсөж байхад зүгээр интернет гэдэг юм чинь зүгээр за AOL нэг юм яагаал гар утсан чинь топ шиг юм юм. Цөөхөн үнэтэй тэр амар атаарах мал ямар зүг юм яах вэ? Тийм байсан байхгүй. А өнөөдөр бүх юм байж. Мэн 1950-ад оны үед энэ Фостик гэж Америк лам байгаа юм л да. Тэр нөхөр ингэж хэлсэн байгаа. Ер нь Альваны газар нэг нөхөр ер нь наатгаж хийж болохгүй дээ гэж хэлж яхад өөр нэг газар нэг хүн нөгөөх нь аль хэдийн хэрэгжүүлээд эхэлсэн байж байдаг. Юм тэгж хурдан хөгжиж байна. Тэр нь тэгсэн чинь 1950 он гэж боддоо 50 хэдэн он. Тэгсэн чинь өнөөдөр бид нар яаж хэлж яаж чинь нөгөө
хуван энрикес чинь гэсэн чинь манай ач чинь надаас өөр амт байх юм биш үү гэдэг хуван юм яриад ийм төсөл дэмжиж байгаа байхгүй. Тэ? Хэдэн жилийн өмнө 13 настай нэг хүүхэд интернетээр нэг хоёр госпел, гурван госпел тавиад тавьсан чинь 3-4 жилийн дараа өнөөдөр тэр нөгөө тийнейж охтуудын сэтгэлийг одоо унгаагаад одоо уйлуулад байж байна. Нэр нь Justin Bieber. За нөгөө талын тий бүх юм хоёр талтай. Муу талын яах юм бол нэг солиотой нөхөр исламыг дарамжилсан нэг кино шиг юм хийгээд тэр нь сайн ч юм уу муу ч юм уу хийгээд тавьхад 7 хоногийн дараа ойрхон орн тэр чигээрээ босоод лид байдаг Америкийн элчин сайдыг 3 ажилтнанд буудаад алдсан баг чишээ. Ийм ертөнцид бид нар амьдарч байна. Юм ингэж хурдан тий нэг хүний хүчин зүйл гэдэг юм чинь ингэж тарах боломжтой нөхцөл байгаа байхгүй. Ийм нөхцөлд бид нар амьдарч байна. Нэг талаасаа бол би танаас айгүй атаарах чинь юу гэхээр насны хувь залуу хоёрдугаар ийм багч нар та нарын гарын дор байна. Одоо англиас нэг орчуулах юм бол манайхаар бол дээшээ тэнгэр хол биш, тэнгэр бол хязгаар. Тэгээ ер нь эцэст нь хэлэхэд дараагийн 30 жилийн манай түүх бол overtime гэнэ. Юу бичих нь та нарын нэг бүрээс шалтгаалнаа. Яг л та нар бичих учраас. Яагаад та нар гэж байгаа юм гэхэлэр өнөөдөр те хагсайдэр та нарын ихэнх найдварч одоо өчтөр жоохон партид жоохон шартцээ унтж байгаа баг. Нойр хасаад энд төрсөн чинь Улаанбаатарыг өнөөдөр улстай та нар мандалах залуучууд та нар авч явж байна. Нэг юм эхлэж багч нь байна, санаа нь байна уу? Эцэг тэ тэртэ гэдэг маань та нар 10 жилийн дараа ойлгоно. Тэртэ гэдэг маань нүд эрэмхэн зур өнгөрөн ш. Ирээдүй гэдэг юм чинь тэртэ гэдэг юм чинь аль хэдийн эхэлцээ явж байгаа. Don't be late. Зайх байлаа.